Ертөнцийг тохинуулагч, инх хамгланг тогтоогч, дэлхийн түүхийг өөрчлөгч их эзэн Чингис хааны төр тулсын удмын монголчуудын бахархал, нүүдлийн ертөнцийн голомт, өв соёлын баялаг сан Чингис хаан үндэсний музей. Манай хамт олон Монгол улсад улам бүс нутаг дэлхий дахина их түүхээ түгээн сурталчлах, хадгалан хамгаалах, хамтран ажиллах үйл хэргийн төлөө хагас жилийн туршид Монгол түмэн та бүхэн болон дэлхий дахинтай идэвхтэй хамтран ажиллалаа. Бид Монголын түүхийг дэлхийд тунхаглан, шилдэг үзэсгэлэн түүхэн судалгаа, олон улсын хамтын ажиллагаагаа өргөжүүлсээр байна. Монгол улсад анх удаа Евразийн 20 гаруй улсын 53 музейн удирдлага нэгэн доржуулж, Чингис хаан үндэсний музей Ази Европын өв соёлын эздийн уулзах цэгнэ гэдгээ илэрхийллээ. Дэлхийн соёлын голомт Ромын Боргозе галерей, Турины Дорн дахины музей, Их Британий эзэн хааны зэвсгийн музейд агуу их Чингис хаан өндөр гэгээн зам газар заларч монголчуудын өв соёлыг бишрүүлэн таниуллаа. Олон улсын хамтын ажиллагаа амжилт бүтээлээр дүүрэн энэ цаг хугацааг хамтдаа бүтээлцэж, соёлын өвөө дээдлэн зочилсон эрхэм үзэгчид түншүүд та бүхэндээ баярлалаа. Эртний гүрний сүр хүч, эгэлгүй түүхийн өлгий үндэсний хоёр наадмын мэндийг өргөн дэвшүүлж, дэлгэр зундаа тэнүүн сайхан наадахыг хүсэн ерөөе. Чингис хаан үндэсний музей.